Ганц л хотын талбай цагны цамхаг барьж байна. Өглөө ирж байна, гэхдээ хэзээ гэдгийг хэн ч мэдэхгүй. Тамирчид хүлээж байна. Цаг зогссон мэт санагдаж байна. Энэ хотод минутууд унаж байна. Нэг жижиг баатар дуудлагыг сонсож байна. Нэгдүгээр бүлэг. Хүмүүс гүйж байна, гал тэрэг хоцроод байна. Дахин хожимдлоо, бүх зүйл адилхан мэт санагдаж байна. Дэлгүүрүүд тал нь нээлттэй, багш нар амьсгал авч байна. Танд тодорхой цаг байхгүй. Дазлуу харж байна, үзэг гартаа би. Тэр бүх орныг оролцуулан нэг мөрөөдөл зурж байна. Бидэнд цаг хэрэгтэй гэж тэр дуугүй хэлнэ. Түүний нүдэнд найдвар сэрж байна. Тик так. Миний зүрх хүчтэй цохилж байна. Бид маш удаан хүлээж байна. Тамир үнэлтэй би бүхэнд цагийг барина. Тик так. Мөрөөдлүүд нэгтгэгдэж байна. Бид гэр эвдэрсэн тэмдгүүдийг засна. Надад хараарай, би өндийж байна. Хараарай, би гэрэлтэж байна. Бид үргэлж цагт байх болно. Хоёрдугаар бүлэг. Чулуунууд анхааралтай тавигдаж байна. Тамир болон хөлс агаарт хөвж байна. Би бүх жижиг шугамыг хэмжиж байна. Би мөрөөдлийг бүтээж байна нэг нэгэрэндээ. Алтан мэхэм эзмүүд эргэж эхэлнэ. Тус бүрийн секунд хадгалагдсан байна. Бид бүх дуудлагыг анхааралтай сонсож байна. Төгс цаг дөхөж байна. Тик так. Урсгалын мэдэр төрөл бүрийн механизм гэрэлтэж байна. Газарнаас агаар хүртэл. Энэ цамхаг хэр.